Гадаад эргэ харьяатын асуудал эрхлэх газраас энэ оны эхний 8 сарын байдлаар 427 иргэнийг албатан гаргаж 4700 орчимд 10 хоногийн дотор Монголсыг орхих сануулга өгч гаргасан байна. Өнгөрсөн амралтын өдрүүд жагсаал зохион байгуулалтыг завдсан бүгд нарын хятад улсын 90 орчим иргэний 50 иргэний манай улсад зуучлах зөвшөөрөл авч орж ирсэрнэ. Визний хугацаа хэтрүүлэн ажиллаж амьдарч байсан байна. Ийхүү манай улсад хууль бусаар ажиллаж амьдарч байгаа иргэдэд аль байгууллага хяналт тавьж ажиллах ёстой гадаад эргэ харьяатын асуудал эрхлэх газрын албатан гарах хэлцээний дарга бих хутаас тодорхойллаа. Ер нь манай иргэдч тэр нэг юм жоохон ташуу ойлголт. Тэр нь юу гэхээр Монгол улсад өнөөдөр гадаад иргэнд иргэний асуудлыг шийдвэрлэдэг, гадаад иргэдэд виз олгодог ганцхан газар байна. Тэр нь иргэний арай шилжилт төлөвлөгөөний ерөнхий газар гэж ойлголт. Гэтэл манай байгууллага өөрсдийн олгосон виз тэр хүмүүс тэр Монгол улсад орж ирсэн эхний өдрөөс эхлээд гарах хүртэл нь хяналтаа тавьж чадчихаа 100%. Яа тэгэхээр манайх сая энэ оны 4 сарын 1-ээс эхлээд хилийн бомбын тухай хууль батлагдсанаар хилийн шалган нэвтрүүлэх алба ирсэн. Тэгэхээр энэ шалган нэвтрүүлэх алба маань хэдний өдөр хин гэж хүн орж ирвээ, хэд оны виз дээрвээ гэдгийг бүртгэж байгаа. Тэгэхээр энэ зугамаараа бид нар бол өөрсдийн олгож байгаа виз хүмүүс төр 100% орох гарах гэдэг хяналт тавьж чадчих. Магадгүй 30-ын визтэй орчроод 35 хоногт бид нар манад байгаа тэр компани мэдээл өргөчийн утсаар утастаа хүмүүсээ гаргаа гэдэг ийм шаардлага тавьж байна. Манай улсаас гадаад орнуудад суугаа элчин сайдын яам консулын газраас олгосон визний биелэлтэд гадаад иргэ харьяатын асуудал эрхлэх газар хяналт тавьдаггүй. Ингэсээр манай улсад хуульсаар ажиллаж амжиж байгаа иргэдэд хянах боломжгүй болдог байна. Энэ консулын газар энэ 50 хүнд виз олголоо гэд манай байгууллага тэдэн хүн оролцоо тэдэн хүний виз өглөө шүү гэдэг мэдээлэл ирдэг. Ягт гэр энэ бол улсын гадаад харилцаа өхөл ёстой. Ийм хоёр байгууллагын нуглаг дайлимдуулаад ингээ ажиллаулаад байна л та энийг. Ягт дайлимдуулаад байна гэхээр энд бол би нэг л зүйлийг хэлмээр. Тэр өөрөгч байгууллага аж ахуйн гэж компани л зохион байгуулж байгаа ажил. Хэрвээ манай байгууллагаас хандаад ийм барилга дээр ийм хүмүүс ажилланаа. Ийм зөвшөөрөл авсан гэд манайхаас урилга авсан бол энэ хүмүүс Монгол улсад хөдөлмөрийн ажлын байрны төлбөр гэж төлөх ёстой, аж ахуй нэгж байгууллагын татвар төлөгдөх ёстой, юм уу орлого, бусад бүх төрлийн татваруд улсад оруулах орлогууд төлөгдөх ёстой, нийгмийн татгалаас өглөө.